За охин хоёр гэргийн хажуудлын парк цугаалж явна. Охин нь цэцэрлэгээс нь авчиад. Үжээ. Хай гэр. Хай. Гоё өдөр ээ нарг. Болон. Энэ одоо хамтлаг дуулах гэж байна. Амьд хөгж юм тоглох гэж байгаа шиг байна. Муу зовж байна. Аа хөдлөх юм. Түжин тажин. Дээвэртийн дарагдж байгаа шар дээвэртэй. Томын газар төрөмжтэйгээр тоглосон. Одоо юу гэж байна? Оноо цаамын юм.